Нэвтрүүлгийн хамтран зохион байгуулагч Pepsi брэнд. Намайг Мөнхдүл гэдэг, 21 настай, Монгол Улсын их сургуулийн худалдааны сургуульд худалдааны менежмент мэргэжлээр 3 дугаар курс оюутан байгаа. Урлаг юу бизнес хоёрыг хослуулж явъя гэсэн ийм хүсэл мөрөөдөлтэй л доо. Ингээд Ус аймагт суугаа аав, ээж, ах дүү нартаа бүгдээрэнд нь энэ өдрийн мэндийг хүргье. Охин нь та бүгдээрэнд нь хайртай шүү. Дашны баячнаатай өдөр байна. Тэгээд бас хэрвээ тэмцээнд оролцож байгаа бол ижийн тухай дуу дуулах юм бол тэмцэнэ гэсэн бичиг авна гэж шүү. Оо за, тэгсэн байна уу? Тийм болохоор би ээжийгээ бодоод, энд байгаа бүх хүмүүс ээжийгээ бодоод энэ дууны үгийг сайн сонсоорой гэж хэлмээр байна. Хүмүүс бид нар дуугаа сонсдог ч гэсэн үгэн дээрээ ажиллаж чаддаггүй шүү дээ. Тийм болохоор бүгдээрээ сайхан ээжийгээ бодоод надтай цуг дуулаарай гэж хүсмээр байна. За. Тэнгэрийн чичрэж уйлахад минь сэрүүхэж цуга хонсон шорон одноос жолон байгаадаа зултай дээр залбирсан бурхан ч юм уу ээж минь заяа буйныг минь тэгшилсэн хорвоо юм уу да ээж минь дууны сэж дуулахтан сайхан үлэн сүүдэр зайч үнсэхтэн сайхан явъя да нүүрэн дээр минь мансан наран юм уу да ээж минь нүдээ минь харагдсан тэнгэр юм уу да ээж минь зулай дээр минь залбирсан бурхан ч юм уу да ээж минь заяа буйныг минь тэгшилсэн хорвоо юм уу да ээж минь дууны сэж дуулахтан байда дүүлэн сүүдэр зайчилж үнсэхтэн явъя да. Хүний чинь хувьд харахад бол үнэхээр бас сэтгэл зүрэхтэй тийм хүн харагдах юм. Увсын аль сум вэ? Улаан. Улаанбаатар. Төв. Хоёр дахь шатандаа одоо үзээд алдیں۔ Хэрвээ хоёр дахь шатанд илүү үзүүлж чадахгүй бол ахад нь одоо үгүй гэж хэлэхэд тун ойрхон байгаа шүү. За. Баярлалаа. Одоо хичнээн их олон сайхан од гариг зурхай тохирсон ч өөрөө хичээхгүй бол нэмэргүй шүү дээ, тий. Тэгэхээр зэрэг чамд дуунаас гадуурх авьяас чинь бол их их байна, элбэг байна. Ярих авьяас байна, ухаан байна. Энэ дууныхаа яг авьяасыг бол бас хөгжүүлмээр байна. Болоогүй байна, тийм ээ. Чи их сайхан дуу учраас чамайг аваа явчихж байна энэ дуу. А яг тэр дууг бүр сайхан дотор нь орж чи сайн бас дуулсан дуу. А хамгийн гол нь бол дууныхаа өнгөнүүдийг цэвэр дуулсан. Тэрэн дээр л одоо ажилламаар байна даа. Тэгээ чамайг бас юм ажилсаг ухаантай гэж найдаж байна. Тийм учраас нэг хоёр дахь боломжийг өгөхөөс тэнцлээ. Баярлалаа. Ээж Тийм. За, ээж нь гэрийнхэн бүгдээрээ нутагтаа яа, тийм ээ. За, тэгээ чамайг хараад бол ухаалаг сайхан охиноор бол бахархаж байгаа гэдэгт итгэлтэй байна. За, манай хоёр шүүгчийн хийсэн зөвлөгөөг дараагийнхаа шатан дээр сайн анхаарах хэрэгтэй. Баярлалаа. Нэвтрүүлгийн хамтран зохион байгуулагч Pepsi брэнд. Намайг Мөнхтөл гэдэг, 21 настай, Монгол Улсын их сургуулийн худалдааны сургуульд худалдааны менежмент мэргэжлээр 3 дугаар курсын оюутан байгаа. Урлаг юу бизнес хоёрыг хослуулж явъя гэсэн ийм хүсэл мөрөөдөлтэй л доо. Ингээд Увс аймагт суугаа аав, ээж, ах дүү нартаа бүгдээрэнд нь энэ өдрийн мэндийг хүргэе. Охин нь та бүгдээрэнд нь хайртай шүү. Бурхан харсан чинь дашны баяжнантай өдөр байна. Тэгээд бас хэрвээ тэмцээнд оролцож байгаа бол ижийн тухай дуу дуулах юм бол тэмцэнэ гэсэн бичиг авна гэж. Тэнгэр Хүний чинь хувьд харахад бол үнэхээр бас сэтгэл зүрхтэй тийм хүн харагдах юм. Увсын аль сум вэ? Улаан. Улаан. Төв. Хоёрдугаар шатандаа одоо үзээ давдیں۔ Хэрвээ хоёрдугаар шатанд илүү үзүүлж чадахгүй бол ахад одоо үгүй гэж хэлэхэд тун ойрхон байгаа шүү. За. Баярлалаа. Одоо хичнээн их олон сайхан од гариг зурхай тохирсон ч өөрөө хичээхгүй бол нэмэргүй шүү дээ тий. Тэгэхээр зэрэг чамд дуунаа шүү. Оо за, тэгсэн байна уу? Тийм болохоор би ээжийгээ бодоод, энд байгаа бүх хүмүүс ээжийгээ бодоод энэ дууны үгийг сайн сонсоорой гэж хэлмээр байна. Хүмүүс бид нар дуугаа сонсдог ч гэсэн үгэн дээрээ ажиллаж чаддаггүй шүү дээ. Тийм болохоор бүгдээрээ сайхан ээжийгээ бодоод надтай цуг дуулаарай гэж хүсмээр байна. За. Нүрэн.